Дундгов аймгийн засаг даргын тамгын газар. Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яамнаас бол 2024 оныг нийгмийн эрүүл мэндийг дэмжигчл болгон одоо зарлан хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгээд энэхүү өнөөдрийн арга хэмжээ бол одоо эрүүл мэндийн яамнаас одоо бүх улс орон даяар бол одоо нэгэн зэрэг зохион байгуулж байгаа нээлттэй арга хэмжээ. Энэ жилийн үед бол одоо бид бүхэнд бол маш одоо таатай зүйл тохиолдсон он жилүүд байгаа. Нийгмийн эрүүл мэндийн одоо анхдагч хууль, нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хууль бол одоо батлагдсан одоо 4-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байгаа. Тэгэхээр одоо энэ хүү одоо хуультай босноор бол одоо нийгмийн эрүүл мэндийг дэмжихэд одоо салбар дундын хамтын ажиллагаа иргэдийн оролцоо ямар байх вэ гэдэг одоо хуулийн дээр бол одоо маш одоо нарийн одоо зүйлүүдийг тусган оруулсан. Манай аймгийн хувьд бол нийгмийн эрүүл мэндийг дэмжих чиглэлээр бол одоо жил бүр одоо олон одоо төрөлт арга хэмжээнүүдийг татмал зохион явуулдаг. За одоогийн байдлаар бол идэвхтэй хөдөлгөөнийг дэмжсэн ийм арга хэмжээнүүдийг бол нэлээд одоо олон зохион байгуулан явуулж байна. Одоо өглөө бүр бол одоо аймгийн биеийн тэмээр спортын газрын заланд сургаа 30-аас 7:30-ийн хооронд өглөөний дасгал арга хэмжээнүүдийг бол одоо 4-р сарын 1-ээс эхлэн зохион байгуулж байгаа. Энэхүү дасгал хөдөлгөөнд бол одоо өдөртөө 70-аас 150 орчим хүмүүс бол тогтмол хамар гэж байгаа. За мөн одоо уран талааны улирал эрсэнтэй холбогдуулаад бол одоо ард иргэд маань бол одоо өглөө эртлэн босоод боломж талбайд одоо цэцэрлэг түрээлэндээ бол алхаж гүйж дасгал хөдөлгөөн хийх боломж одоо нөхцөл бас бүрдсэн. За тэгээд бол одоо биеийн тэмээр спортын газар болон эрүүл мэндийн газраас бол одоо тэр өглөөний дасгал хөдөлгөөнийг бол хариуцаад хийгээд явж байгаа мэрэгчлэн албаагчд бол бас байгаа. Тэгээд энд бол одоо ард иргэд бол одоо идэвхтэй хамаатахыг бас хүсэж байна. За мөн нийгмийн эрүүл мэндийг дэмжих одоо мэдээлэл сургалт сурталчилгааг хүн амд одоо өргөн хүрээнд хүргэх энэ зорилгоор бол одоо эрүүл мэндийн газраас болон эмнэлэг эрүүл мэндийн байгууллагаас бол чиглэсэн одоо зорилттой сургалт сурталчилгааг бол тогтмол одоо хийн явуулж байгаа. Эрүүл мэндийн яам бол нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс эрүүл мэндийг дэмжих чиглэл болгон зарласан. Энэ жил нийгмийн эрүүл мэндийн үндсэн хуулиа хангалтчаар баталсан байгаа. За өрх сумын эрүүл мэндийн төвүүдэд иргэн бүр 40-оос дээш насны артерийн эдийн засгийг илрээдэг чихрийн шижинг илрүүлэг үйлчлэг, 30-оос дээш насны хөхний үйлчлэг, 30-аас 60 насны 3 жилийн зайд амун хозуу нэсийн шинжилгээнээс хамаарат шинжилгээнүүдийг бол өрх сумын эрүүл мэндийн төвүүдээр бол хийж ажиллаж байна. Иргэн та эрүүл мэндийнхаа төлөө идэвхтэй хамаараарай. Эрүүл үйлчлэгтэй мөн засгийн газраас зохион байгуулагдж байгаа эрт эрүүлэг үйлчлэг маань дэмжигчдтэй зохион байгуулагдж байгаа. Энэ дээр бол ойшир дараалал байхгүй иргэн хувь хүмүүр хамрагдах бүрэн боломжтой байгаа. За иргэн хүн 2 жилдээ нэг удаа эрт эрүүлэг үйлчлэгтэй хамрагдах бүрэн боломжтой байгаа. Иргэн таны гарт эрүүл мэнд чинь байгаа шүү. Эрүүлэг үйлчлэгтэй идэвхтэй хамрагдаарай гэж уриалмаар байна. Дундгов аймгийн засаг даргын тамгын газар.